Хамар үйсэн шорц. Энэ нөхөн сонгуулийг хоошлуулж агаад бас хэргэлж чинь аа. Бид бол энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул, Улсын хурлын сонгуулийг нэг өдөр явуулъя. Хөрөнгө мөнгө одоо химний, цаг хугацаа химний гэдэг ийм байдлаар Улсын хурлын тогтоол гаргасан. Энэ цэвэр улс төрийн шалтгаантай гэдэг пүрүүдөрж гишүүний хэлж байгаа саналтай нэг байна. Өнөөдөр Монгол Улсын их хурл хууль дээдлэх зарчим гэдэг юм дээр өнөөдөр хамгийн их хариуцлагагүй хандж байгаа гэж ойлгож байна. Үүнхээр ингээд хууль зөрчөөд яваад байх юм уу? Цаашдаа яах юм? Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуульд Монгол Улсын ерөнхийлөгч 4 жилийн хугацаатаа нэг удаа сонгогдно гэдэг энэ хууль өнөөдөр өөрчлөж байгаа. Гэтэл өнөөдөр 6 сарын 9-нд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийг товдон зарласан байна. Түрүүчийн 17 онд Монгол Улсын ерөнхийлөгч 7 сарын 7-нд тангараг өргөсөн. Энэ 1 сарын хийдлийг яах юм гэвэл 6 сарын 9-нд сонгуулиа хийчихэд 1 сар хүлээлгэж дараагийн ерөнхий сонгуулийг өргөх юм уу? Энэ чинь үндсэн хууль зөрчиж байгаа шүү дээ. 3 сар 1 сар 3 жил 1 сарын өмнө сонгуул хийчихээд дахиад 1 жил 1 сарын яах. Энэ асуудлаа ч тэгвэл давхар авч хилцээ. Тэр 6 сарын 20 хэдэнд нь санал хураалтаа явуулъя. Ингэж хууль дээдлэх зарчим алдагдуулж явах юм уу? Өнөөдөр улс төрийн шийдвэрээр юм хийж явах юм уу? Эндээ улсын хурлаас дүгнэлт гаргаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч